100 жил хонь шиг амьд явснаас нэг өдөр ч гэсэн гал зэв бар шиг явъя. 1990-ад оны сүүл үед Авдрантын онцгойд толгойтын нямлхавг гэж айхтар атаман тодорсон юм. Тэр үеийн шар хэвлэлүүд амтай болгон л түүний тухай үлгэр домог шиг л юм ярьцгааж байсан даа. 1975 онд төрсэн Гэрэлмаагийн Нямлхавг гэж ээжээрээ овоглосон энэ залуу толгойтын зүүн салаанд хүүхэд насаа бусдын адил тоглож дөрсгүтэж өнгөрөөсөн юм. Түүний бага насыг мэдэх долгойтын залуус Нямлхавгийг туул голд усанд оруулах гэж бөөн ажил болдог байлаа. Хүүхдүүд өртөөчлөн үүрч хүргэдэг байсан гэж шоронд дурсаж байлаа. Гэрэлмаагийн Нямлхавг хүүхэд байхаас л чанга биетэй, хөдөлгөөнтэй нэгэн байж. Тэрээр 19 насандаа найзуудынхаа хамт том ажил хийж том болно гэсэн мөрөөдөл нь аавын хаалга татахад хүргэсэн юм. 1994 онд Багүмсэн хэсэг залуус долгойтын зүүн салаанд Говь-Алтай аймгаас нойлуур арьс шир ачаад хот орж ирсэн ГАЗ 53 маркийн машинтай чэнжүүдэд буудулган жолоочийг нь уурын зууганд хүлж хаясан хэрэг гарчээ. Монголын цагдаа тэр даяараа гэмт хэрэгтэнгүүдийн араас хөдөлжээ. Гэмт хэрэг үйлдсэн залуус Оросын хил машинтайгаан давж бүр Лужникийн зах руу орсон байна. Оросын тусгай хүчин Монголын цагдаа нар Лужникийн захыг бүслэн байж гэмт хэрэгтэнгүүдийг барьсан байна. Олныг цочоосон энэхүү хэргийг Гэрэлмаагийн Нямлхавг, Майдарын Баянмөнх, Бэгдсүрэнгийн Гантулга, Төрмөнхийн Туудорж нар үйлдсэн байна. Монгол телевизээр гэмт хэрэг хийсэн залуусыг гар хөлд нь гавданг зүүлгэн галт тэрэгнээс буулгаж байгааг үзүүлсэн юм. Өндөр нуруулаг залуус юу ч болоогүй мэт инээмсэглэн зогсож байлаа. Ингэж Гэ Нямлхавг хэмээх залуугийн яруу алдар тодрон гарсан гэхэд болно. Монголын шүүх дээрэм хийсэн зандалчлах гэмт хэрэг үйлдсэн гэж үзээд Гэрэлмаагийн Нямлхавгад 21 жил, Б Гантулгад 18 жил ял өгсөн байна. Дуулиан гэмт хэргийн эзэд болох 6 залуусыг олон гэмт хэрэгтэнгүүдийн айдсыг төрүүлдэг Авдрантын онцгой руу элгээсэн байна. Тэр үед Авдрантын онцгойд 100 гаруй шигшмэл хоригдлууд ял эдэлж байлаа. Заримаас нь дурдвал халхын шоронгийн овгор том Цогтсайхан, бүдүүн Нармандах, Бууралчимба, Гоох Даваасүрэн, Жадамбагийн Сэргэлэн, Зандхар төрөө Дамбын од, Зэдэнгийн Оюунбат, Өндгөөгийн Хүрлээ, Батайгийн Батчулуун, Тубаа Алтантулга гээд тоод тал нь 10 жил шоронд хоригдох ялтай хүн амтай хэрэгтэн очдог зэрэглэл өндөртэй хорих байв. Гэрэлмаагийн Нямлхавг тэргүүтээ 6 залуу ирж анх удаа нэгэн зэрэг олон хоригдол ирсэнд бүгд гайхаж байж. Жилдээ нэг хоёр л шийдсэн хулгайч нар ирдэг шорон байж л дээ. Залуус Авдрантын онцгойд атаман болно гэсэн зорилго тавиад очсон байна. Тэдгээр залуусыг олон жил шоронгоор явсан Халига Батгэрэл гэдэг хоригдол галдан авч шоронгийн дэг жаягийг заасан гэдэг юм. Дан ганц хүч пираар атаман болно гэдэг амины хохь. Онцгой шоронгийн хулгайч нар бүгд худагтай. Хэн ухаантай нь ямар нүүдэл хийхээс овгор атаманы асуудал шийдэгддэг юм гэж зөвлөсөн байна. Гэрэлмаагийн Нямлхавг ч шоронгийн дэг жаяг ухаанд гаргуун сайн суралцаж төмөр өргөн биеийн хүчний дасгал байнга хийснээр биеийнхаа задраад сайхан залуу болсон байна. Шинээр ирсэн ч Гэрэлмаагийн Нямлхавг өөрийн байр суурь олсон хэдий ч улам ихийг хүсэж байв. Бусад галынхныг оролдож зарим нэгийг нь шоглож орхидог болжээ. Залуу нас хүж бираран онцгойрох тасрах гэсэн оролдлогыг шоронд нөлөөтэй Шандын Батсайхан, Балдан жамцын Баярсайхан нар ажиглаж байж. Шандын Батсайхан энэ муу мангар бацаан нэг дээшээ гарвал дийлдэхгүй шүү. Аймшигт дарангуйлагч болох шинжтэй гэж ярилцсан байна. Тэгээд тэр хоёр Гэрэлмаагийн Нямлхавгийг алгахаар үгсэн шийдсэн байна. Ингээд өвдийн цайны үеэр Шандын Батсайхан Нямлхавгийн араас нь гэндүүлэн тэвэрч Барын бамбар хожид Баярсайхан цээжин тус газар гурав хутгалаад. Нямлавгийг алдсан байна. Нямлавг Баярсайханыг өшиглөн унагаад Бадсайханыг мултраад та нар арай л амжсангүй дээ гээд инээхэд нь цээжнээс нь цус бүрглэн урсаж байсан гэдэг. Хянагч нар гүйн ирж Бадсайхан Баярсайхан хоёрыг сахилга руу аваад явсан байна. Нямлавгийг хутгалсан Барын бамбар гэхээр хэргийн ганцаараа даан 2 жилийн гэндэнд суух ял авчээ. Харин Шандын Батсайхан Төв аймгийн мөрдөнгөөс ял нэмэлэхгүй хэргэн сэгсрээд иржээ. Энэ үеэс эхлэн Гэрэлмаагийн Нямлавг Авдрантын онцгойд хүчээн авч эхэлсэн юм. Өдөр болгон сунгалдаг хүчний бэлтгэл хийдэг болж. Түүнийг 3-4 хүн элбээд ч дийлэхээ байсан сайн зодоон чуулсан аж. Шоронгийн эргэлт болгон Нямлавгийн гараар ордог болов. Өөрөөр хэлбэл хоригдол болгон Нямлавгад эргэлтийнхээ мөнгө төгрөгийг өгдөг болсон байна. Энэ үеэс эхлэн онцгойн хорих Нямлавгийг хянах боломжоо алгуурхан залгиулж байлаа. Харуул хянагч нар Нямлавгаас мөнгө зээлж барьцаанд орсон юм. Ийнхүү Гэрэлмаагийн Нямлавг Авдрантын онцгойд улам томорсоор хоригдлуудаар хутга тамганы хайрцаг, буриад гутал, чулуун шатар гэх мэт зүйл хээлэгдэг болсон байна. Мөн Нямлавг гал тогооны ахлах тогоож болсон учир хоригдол бүхнийг ходоодоор нь барих болсон байна. Тэрээр мөн ар гэрийн эргэлт сайтай хоригдлуудыг галдан авдаг байж. Онцгойд томорхын хэрээр эдэлж хэрглэж байгаа зүйлс нь хүртэл чимэм болж хүзүүндээ том бүдүүн алтан гинж зүүж луун хээтэй нөмрөг нөмөрч арслангийн толгой бүхий чулуун таяг тулан явдаг болжээ. Мөн 2-3 бие хамгаалагчтай болж өөдөөс нь үгсэрсэн хэнийг ч болов зодохоос илүүтэйгээр яргалдаг, ял нэмүүлдэг байлаа. Гэрэлмаагийн Нямлавгийн шорон санаа шургуу хоёрыг хаалхын шорон барж идэхгүй гэж хоригдол болгон ярьдаг байж. Авдрантын онцгойн дарга Дамдинцэрэн Нямлавг атгандаа бүрэн оруулж чадсан гэдэг. Уг нь дөрмөндийн хоригдол хянагч дарга нарын өмнө малгайгаа аван зайнаас нэрээ хэлдэг учиртай. Хорихын дарга Дамдинцэрэн Нямлавгтай цуг үйлдвэрийн хашаанд алхаж явахдаа Нямлавг гэнэт зогдуулсан хулгайч нарын өөдөөс харан шээж эрхтнээ сэгсрээд зогсож байхад хорихын дарга хүлээгээд зогсож байдаг байв. Нямлавг шээжихэд та юу гэж ярьж байлаа гэдэг байсан аж. Үйлдвэрийн хашаанд байсан хоригдлууд амаа ангайгаад л үлдэнэ. Нямлавг хоригдлуудад өөрийг нь хүчдэг илтгэж буй нь энэ юм. Мөн Нямлавг галзууханд 40 гаруй төрлийн чинжаал хутга хулгаруудаар зөлгүүлээд сууж байхад хорихын орлогч дарга орж ирээд нэг хутгыг нь барьж үзсэн. Мөн сайхан хийж шүү. Гэхэд Нямлавг "Хөөе, чи миний өрөөнд орж хоол ид." Гэхэд хорихын орлогч дарга "Би дөнгөж сая хоолоо идсэн." Гэвэл Нямлавг "Өгсөн хойно. Чи ийм тансаг хоол наранд ч идэхгүй." Гээд тогооч мэргэжилтэй ялднаар хийлгэсэн шарсан тахиа авчруулан идүүлж байх жишээтэй. Нямлавгийн тусгай өрөөнд тухайн үедээ хамгийн том байсан 29 инчийн өнгөт телевиз байдаг байсан бөгөөд олон давхар хивс дэвсэж чонын арьсан дээр суудаг байж. Таазаа хүртэл кассет өрж бас нэг өрөөнд шоронд хамгийн хэрэгтэй молоког авдраа авдраар нь тав хийтэл хурааж сар болгон Нямлавг нэг эр үхэр зоонд оруулан махлана. Гэдэс дотрыг нь нинжа нарт өгч Нямлавг ердөө хоёр гуяны махыг хэрэглэнэ. Хотын хамгийн үнэтэй супермаркетад байдаг өндөг хяама өдөртөө Нямлавгийн өрөөнд овоолгоотой байдаг. Тэрбээр үе үе зайсангийн эмнэлэгт хэвтэхээр явна. Явахдаа 40 бетон хорхог өрөм ааруул сав саваар нь авч явна. Эмч нарт өгөх гэж тэр. Онцгойн эмч хэмээх хижээл эмэгтэй Нямлавгийн өгнөөс гарахгүй. Нямлавг цагаан алчуур мөрөн дээрээ дохиод эмчийн өрөөнд орно. Эмчтэй эр эмийн ажил хийчхээд эмнэлэгт хэвтэх бичиг хэнд хэнд өгөх нь шийднэ. Эмнэлэг гэдэг бол хулгайч нарын хувьд Сочид амрах эрхийн бичиг л гэсэн үг. Тийм учраас Нямлавгад хулгайч нар байдгаа барин гүйдэг байлаа. Нямлавгаас өвөлдөн хэнийг эмнэлэгт хэвтүүлэх, үйлдвэрт ажиллуулах, жаанд гаргахыг шийддэг болсон байна. Хорих ангийг Нямлавг удирдаад байна уу? Хорихын дарга удирдаад байна уу гэдг нь эргэлзээтэй болж. Нямлавг Зайсанд байдаг хорихын төв эмнэлэг рүү явахдаа ажиллагын пургион дүүрэн хутга шадар гэсэн зүйлээ авч явдаг байсан гэдэг. Зайсангийн дамжинд Нямлавг дээрмийг өөрийнхөө зоргоор хийдэг байж. Казино Энхбаатараас 500 мянган төгрөг өгөхийг шаардахад цаадах нь бүрээ зангаар татгалзжээ. Тэгэнгүүт Нямлавг балбаж цусыг нь уулган дарамталж мөнгө авсан гэдэг. Дамжингийн хоригдлууд тал тал тийшээгээ хуваарилагдан ажигдахаа хүлээн энд саатдаг байлаа. Бүгд ялны мөлж байгаа чанга гарууд шүү дээ. Нямлавг хөө чи тэрийг өг гээд шаналгаад явахгүй. Тэгэхдээ эргэлт авахыг нь хараад зогсож байдаг байж. Бүгд ирж халахын шоронгийн хаанд 10 мянгаас эхлээд 100 мянган төгрөг хүртэл өгдөг байж. Нэг удаа баруун аймгаас хүн амны хэрэгтэй ирсэн овгор хулгайч Нямлавгад эргэлтээсээ өгсөнгүй. Аймгийн Арслан цолтой энэ нөхөр байшингийн хананд хүн савж алсан хэрэгтэн байж. Тэгээд Нямлавгийг дуудахад пэдэг пэдэг алгасаар орж ирсэн байна. Нэг хүн алчихсан хүн дахиад хэнийг ч цохиход бэлэн байлаа. Нямлавг нөгөө хүчтэн гэх нөхрийг хамар руу мөргөөд нэг өшиглөхөд 120 кг жинтэй залуу нүдэрмхийн зуур шалан дээр тэрийг хадан унажээ. Нямлавг цус нөжтэй нь холиод өмдийг нь шувтлан нэг хоригдлыг наадахыгаа эмнэ гэсэн байна. Ингэж тэр хүү Арслан цолдоо том эрээг шоронд атаман болох ирээдүйг нь үгүй хийсэн юм. Оройхон хэрд Нямлавг дамжингийн бүх овгор хулгаруудыг цуглуулан өрөө өрөөнөөс өнгөтэй эд зүйлээ авчир гэдэг байлаа. Нийт 20 гаруй цөнх гудал хувцас цуглуулна. Дамжингийн хянагч нар та ийм их хувцсаар яадаг юм бэ гэхэд Нямлавг би 100 гаруй хулгайч тэжээдэг юм гэсэн гэдэг. Тэрбээр тэр их хувцсаа авдрантын онцгой хоригдлуудад тарааж өгдөг байсан юм. Нэг удаа хоёр хянагч зоо шинэ хоромон гудлаа дархлуулах гээд зоо руу оруулсан байна. Тэгээд хутлаа авах гээд очтол төрийг нь тайраад ботинк шиг болгочихсон байж. Хоёр хянагч орилж яаж өдөж байна лалруудаа ална гээд бороохойгон барин гудалчин дээр оржээ. Тэгтэл гудалчин овгор Нямлавг л төрийг нь авч бүрээд гудал хий гэсэн хэмээн хэлтэл нөгөө алж хядах гэж байсан баатрууд дороо номхорж өө Нямлавг юм бол яах вэ гээд гараад явчихсан гэдэг. Нэг ядарсан хоригдолд дээрэлхүү харуулыг Нямлавг дуудан хоригдлуудын дэргэд цустай нь хойлоход нөгөө харуул юу ч хэлэлгүй цаас сажилан явсан гэдэг. Ийнхүү Гэрэлмаагийн Нямлавг Монголын шоронд хүлээн зөвшөөрөгдөөд байхад нь өөрийг нь алуулахыг завдсан Шандын Бадсайхан Төв аймгийн мөрдөнгөөс хэргийн сэгсрээд буцаад ирэхэд Нямлавг өрөөндөө дууджээ. Бадсайхныг өрөөндөө оруулаад цохиж унаган сэг болтол балбаад хармаанд нь хутга хийгээд нохой шиг чирэн харуулын байранд авчраад наад сэгэн ав. Наад новшид чинь алуулна гэж байхгүй шүү. Урд нь намайг Барын бамбар гэдэг хулгайчтай нийлэн алах гэж хутгалж байсан юм. Сая ирэнгүүтээ л намайг дахин алах гэж хутга барин дайрлаа. Худлаа гэвэл хармаанд нь хутга байгаа. Наад хулгайч чинь хутгатай ноцолдоод гараа зүсчихсэн. Гээд өөрийнхөө гарыг үзүүлсэн байна. Тэрбээр аль хэдийн өөрийн гараа зүсэж орхисон байсан юм. Шандын Бадсайхан бол хэр баргийн гайгүй ялалтанд нохой шиг зодуулахгүй. Толгой сэрэг үгийн баялаг сайтай хуулийг өөрөө зохиосон юм шиг ярьдаг нэгэн байсан бөгөөд. Дорногов аймгийн Аршандын овгор гээд хар бараан намтар түүхээр элбэг нөхөр юм. Шандын Батсайхан Нямлавгийн шургуунд ороод идэх хоолоор нь сойгдож өдөрт хоёр ширхэг хар гурилаар хийсэн мантуу идээд бүтэн 3 сар бор зүрхээрээ шоронг мэрж явсан гүргэр гар байлаа. Гэрэлмаагийн Нямлавг ийнхүү авдрантын онцгойд хаанчлалаа бүрэн тогтоож жинхэнэ дураараа юм шиг дөргөж дунд чөмгөөрөө жиргэж байсан юм. Өдөртөө үйлдвэрийн байрны дээвэр дээр суун алсыг харна. Тэгээд эргэж ирээд хүн яргалах ажилдаа ордог байлаа. Зүгээр ч хүнд хоол өгч чаддаггүй байлаа. Цөөвөн хийгээд л үлдэгдэл дээр нь нус цэрэг хийн. Хөөе квадрат төмөр баатран хоолоо ид гээд өгнө. Цаадах нь овгоор надад хоол өглөө гээд л баярлан сайрхан яриад л иднэ. Түүний гал хамууд ч гэсэн цуг хоол идэж чадахаан байсан гэдэг. Гэрэлмагийн нямлавг нь шоронд 3 удаа гэрлэсэн бөгөөд хоёр дахь гэрлэлт нь сэрүүлэг сонины сурвалжлагч Мөнхбаясгалан гэдэг хүүхэн байлаа. Сэтгүүлч хүүхэн Нямлавгийг харангуутаа л унан тусан дурлаж сүүн бөгж бэлгэнд авч нэг хэсэгтээ л шоронгоор дагнасан гэдэг. Гурав дахь эхнэр нь оюутан охин байсан гэдэг. Нямлавг цагаан сарыг өргөн дэлгэр тэмдэглэдэг байсан юм. Тэрбээр 3-4 ууц чануулан тавьж өрөөндөө орж ирсэн хоригдол болгонд 100 грамм болор архи өгч ахмад хоригдлууддаа 10 мянган төгрөг барьж золгодог байсан юм. Ийм хэмжээний том цагаан сарыг шоронд хэн ч урд өмнө нь хийж байгаагүй гэдэг. Нямлавг шоронд тасрахын хэрээр наранд ч нөлөөтэй болж томоохон пүүс компанийн эздэд чулуун шатар, гайхалтай хийцтэй сэрийн дугаартай эрдэнийн чулуун эштэй шинж алхуудаг явуулдаг байв. Ийм бэлэг хүлээн авсан компани эзэд шоконд орон Нямлавгийг эргэх гэсэн биш дайлуулж цайлуулаад буцдаг байсан гэдэг. Нөгөөтэйгүүр Нямлавгийг цагаан шонхрын Ч энх тайвны эсрэг сөргүүлэн тавих хүчний байгууллагын далд бодлого ч явагдаж байсан гэдэг юм. Тэр байтугай энх тайвныг Нямлавгаар хороолгох нууц төлөвлөгөө ч байсан гэж ганц худгийн довгорууд хожим ярьж байсан гэлцдэг. Гэрэлмагийн Нямлавг би халахын шоронгийн хаан гэсэн гүн бат итгэлтэй болж ирлээ. Түүнийг унтаж байхад нь сэрэхгүйн тулд засангийн хянагч нар гудлаа тайлж явдаг болтол нь жижигрэв. Тэрбээр онцгой хулгайч нарыг харцаар нь хөдлөгдөг болжээ. Нийтийн байранд халамцан ороод ирэхэд нь нам гүм болж Нямлавгийн хороомон гудалд дажигнахад хулгайч нар навтас хийдэг байж. Тэрбээр онцгойн 100 гаруй хулгайч нарыг өмнө нь суулгаад муу сайн лалрууд намайг ална гэж ярьж байна гэлүү. Би бол төгс хулгайч. 20 грамм төмрөө бариад хүрээд ир. Гар хөлийг чинь хуг цохиод өгье. Та нарыг наранд тараншин хүлээж байгаа. Намайг бол Монголын бүх компани захирлууд хүлээж байна. Та нарыг бүгдийг чинь засаг хоолнд оруулна шүү новшнууд гэж эвдэрдэг болжээ. Нямлавг нэр төрд аймшигтай дурлаж байлаа. Намайг хэн юу гэж байна, наранд миний тухай ярьж байна уу? Сонин хэвлэлд муулаагүй биз гэж асууна. Бууны ногтынхон үгээр бусдыг дээрлэхнэ. Хорихын удирдлагад өгсөн өргөдөл гомдлыг Нямлавг хэдхэн минутын дараа барьж орж ирээд муу сайн лалрууд бүх сухлаа гээд балбадаг байж. Гэрэлмагийн Нямлавгийн хуурай ах болох Ландаг Батцэнгэл. Нямлавг чамайг халахын шорон хүлээн зөвшөөрч байна. Одоо чи зүгээр л зогс. Хулгайч нарын хоолоор оролдож болохгүй. Одоо зогсчих гэж зөвлөсөн гэдэг. Гэвч Нямлавг зогсож чадсангүй. Хулгайч нарыг дарамталж өөрийнхөө булшны нүхийг ухаж байв. Харин нөгөө талд түүний энэ дарамтыг тэсэхээ байсан хулгайч нар эгзэгтэй мөчийг хүлээж байлаа. Шоронгийн атаманууд нааран дээрэн алуулдаг түүх давтагдах дээрэн тулсан байв. Нямлавгийг алахаар Сэддийн Бат, Цэндийн Баян мөнх нар тохирсон байж. Исбатан хүн амины хэргээр 25 жилийн ял авч Гяндан нэг жил 6 сар суугаад онцгойд ирсэн нэгэн бөгөөд Сэлэнгэ аймгийн харьяат бөгөөд Орос улсад цэргийн сургуульд сурсан тагнуулын ерөнхий газар ажилладаг байсан гээд явсан газар ярих юмтай чанга ялтан байлаа. Зээ Баян мөнх ч ялгаагүй хүн амины хэрэг үйлдсэн ноцтой этгээд байлаа. Цэ Баян мөнхийн гал хам Симба Бямбажав гэдэг хоригдолд эргэлт ирсэн байна. Галын ахлагч Цэ Баян мөнх 20 мянган төгрөг Нямлавгад аваачиж өгтөл ихэд голж лалар минь 20 мянган төгрөг өгч байгаа юм уу? Энэ чинь мөнгө юм уу? Гээд зохин унагаад нохой шиг балбан аманд нь мөнгийг нь уран чихсэн байна. Энэ явдлаас үүдэн Өс хонзонгийн зангилаа үүссэн гэдэг. Батагийн хувьд мөн л эргэлт иржээ. Бата эргэлтийн байранд ээж дүү охиныхоо хамтаар уулзалтанд орсон байжээ. Шоронгийн хаан орж ирэхэд нөгөө хэд чинь хамаг байдгаа өгсөн ч Нямлавг нэг их тоосонгүй. Тэрбээр Бата хама би хотод байгаа нэг хүүхэнд захиа өгөх гэсэн юм. Дөө охинд чинь өгчих үү гэсэн байна. Бата юу ч удалгүй тэгдэг гэсэн байна. Тэгтэл дүү охиныг нь дагуулan нөгөө өрөөнд оруулан худаг тулгаад янзалж орхисон байна. Батаг ээжтэйг нь сууж байтал дүү охин нь хачин царайлж орж ирээд ахаа та шоронд ингэж амиа авч явдаг юм уу гэсэн байна. Энэ үг Батагийн зүрхэнд сум шиг зоогдсон юмсан ч. Ус хонзонгийн хурц худаг ийнхүү эрлэгджээ. Нэг удган эмгэн шоронд хоригдож байсан хүүгээ эргэж ирэхэд Нямлхавг түүнд мэргэлүүлсэн аж. Тэр эмгэн чи чинь шоронд 3 удаа гэрлэсэн ихэд байх нэ. Шоронд суух хугацаа чинь дууссан байна гэж. Харин энэ явдлаас яг 7 хоногийн дараа 2001 оны 10 дугаар сарын 24-ний 6 цагт Бата Баянмөнх хоёр худагтай гаран эскочоор ороож байлаа. Нямлхавгийг ална гэдэг амаргүй асуудал. Өрөө нь камертай. Өрөөнийх нь үүдийг бүдүүн залуугаар мануулдаг байж. Эхлээд Баянмөнх орон манаач залууд худаг тулган хөдөлгөөнгүй болгож байв. Бата өрөөнд орвол овгор дээш харан хэвтэж байлаа. Тэгэнгүүт зүрхэн тус газар нь эхлэж худаглаад дараа нь сэглэж гарсан байна. Нямлхавг өндийсэн хэдий ч хоёр гартай худагтай хүний өөдөөс олигтой эсэргүүцэж чадсангүй. Муухай орилон нэг хашгираад дуугүй болжээ. Бата нийл цус болоод гарч ирээд гүйцээж эхлэх юм гээд санаа алдахад Баянмөнх яг үхсэн үү гэлээ. Бата амьсгаатай л байна. Гэхдээ удахгүй өөхөх болов уу гэхэд Баянмөнх амьд гарвал цаад чинь бид хоёрыг нохой гөлөг шиг тарчилгаж ална. Гүйцээнэ гэд орсон байна. Түүнийг ороход Нямлхавг гэдэс нь цувчихсан. Нүдний цөцг нь урсчихсан, хоолой нь хэржигнэн дуугарч байж. Баянмөнх түүнийг дахин худахаараа хэд хэд зоон хоолойг нь хэрчиж гарсан байна. Ийнхүү 27 настай Гэрэлмагийн Нямлхавг өрөөндөө 40 гаруй худаглуулан нас барсан юм. Баянмөнх хэрэгээ дангааран үүрэх гэж оролдсон боловч бүтээгүй бөгөөд хүлээлгийн өрөөнд амиа хорлосон юм. Харин Бата цаазаар авахуулан төрийн цээрлэл хүлээсэн билээ. Нямлхавгийн эдэлж хэрглэж байсан зүйл машин дүүрэн ачаа болж байсан ба түүний күрткийнх нь хармаанд 700 мянган төгрөг байсныг олсон байна. Харин хулгайч нарын нүдийг унагадаг байсан бүдүүн алтан гинж нь алга болсон бөгөөд хулгайч нар засангийнхан өөд татсан болов уу гэж ярьдаг юм. Хүчирхийллээс хүчирхийлэл төрдгийн тод жишээ нь энэ юм. Нямлхавгийн олон атаманууд тэнгэрээс заяасан халхын шоронгийн хан хэмээн хүлээн зөвшөөрсөн юм. Түүнийг нас барахад олон хулгайчийн нуруун дээрээс хүнд ачаа аваад хаячих шиг болсон хэмээн ярьцгааж байсан гэдэг.